нацгааны хүүхдүүдээ өнөөдөр бүгдээрээ багштайгаа хамтдаа Монгол ардын уламжлал тоглоом болох шагаа няслах тоглоомыг хамтдаа тоглож сурцгаая. За одоо бүгдээрээ эхлээд шагаагаа нэрлэж сурна. За багш нь гартаа 4 ширхэг шагааг уртааг байрлуулаад тавь. За 4 бэрх. За энэ ямар нэртэй шагаа вэ? Ямар нэртэй вэ? Шагааны нэр нь? Сайн байна морь. Ингээд буухлаар ямар гэлээ? Ингээд эсрэг тишээ хаад бахаар ямар юу гэлээ? Тиймээ сайн байна. За тэгвэл ингэж буул ямар ах вэ? Хойно. Ингэж байвал? Сайн байна. Одоо бүгдээрээ шагаа няслах аргыг сурцгаая. За бүгдээрээ шагаа няслах тоглохдоо хүүхдүүд 2-оос дээш хүүхдүүд баг болж хамтарч тоглодог. Одоо багш нь та нарт заахын тулд багш нь 5 шагаа аваад та нарт шагаа няслах аргыг зааж өгье. Шагааг орхино гэдэг ингэж хайна. Орхино. Тэгээ энэ 2 ижил шагаа бусан байна уу? 2 ижил хонь бусан биш шүү дээ. Тэгвэл энэ 2 ижил хоньыг ингэж наслана. Дунд хуруу, эрхээ хуруу хоёроо ингэж наслана. Тэгээд нясалсан гараараа энэ шагааг авч болохгүй тэгвэл алдаан тооцно. Тийм учраас нөгөө гараараа өөрийнхөө няслан шагааг авах нь. Басан би уус ингэж. Яг зүйтэй. За бүгд ингэ няслах ингээ арга ингээ барь та. Дунд хуруутайгаа. Сайн байна. Ингэж шагааг няслах нь шүү. За ингээ угш няслах нь. За одоо та нар хийж үзгөө. Тоож үзгөө. За тэгээ багш бүгдээ эндээс 5 шагаа авчих. За 5 шагаа тоолоод 5 шагаагаар өглөөдөө. Би 5-ыг гацсан. За 5 шагаа. 5 шагаа хийхдээ өглөөдөө. 5-аас илүү бүхий аваарай да. Багш нь илүү гашин шагааг ингээ угшин. За 5 шагаа. За бүгдээрээ гартаа шагаануудаа бариарай. Гартаа шагаа бариарай. За шагаа бүгдээрээ орхий. Яаж орхих нэлээ шагаа? Шагаа орхихдоо яаж орхих вэ? Зүйтэй. Ингэж орхих нь тий? Гараараа. Тэгээд 2 ижил шагаа буусна та нарын хайсан шагаа нь. За тэгвэл зөөлөн няслаар маш болгоомжтой няслах нь шүү дээ. Энэ сая төгсөж байгаа л яасан бэ? Энэ 2 шагааг нясалж чадсан уу? Чадсан боловч энд нь яалаа? Энэ шагаа хүндсэн штэ. Тэгвэл энийг ингээ алдаан тооцдог байхгүй юу? Тэгвэл шагаагаа хураагаад дараагийн хүүхэд нь авдаг. Хайрцсан хүүхдүүдээ. За одоо бүгдээрээ нэг шагаагаар явъя. Одоо бүгдээрээ шагаагаа урагш нь нийлүүлчих. Бүгдээрээ шагаагаа урагш нь нийлүүлээ. Ингэж ингээ бүгдээр нийлүүлээ. Багсаа. За одоо багш нь энэ нэг шагаа байна. За одоо бүгдээрээ энэ шагааг дамжуулаад няслаж сурах гэх үү? За тэгээд нэг чин дэшиг уулаарай. За багш нь шагаагаа орхилоо. За энэ миний хайсан шагаанд ижил буусан шагаа байна уу? Байна. Юу буусан байна? Морь хаана вэ? Энэ чинь морь илүү, тэмээ илүү? Тэмээ шүү дээ, тэмээ. За энэ тэмээтэй өөр ижлэгэн энэ дотор буусан шагаа байгаа юм уу? Байна. Энэ ижлэгэн байгаа юм энэ хоёр? Ижлэгэн буусан байна уу? Хараа өөр байгаа зү. Энэ хараа энэ хоёр ижлэгэн байна. Энэ хоёр ижлэгэн. Энэ хоёрыг юу гэж нэрлэдэг? Ямаа. За ямаа. Энэ хоёрыг үглээ? Хонь. За одоо эрмөн шагаа орхиж няслаж үзье. За тонгоогоод. За чиний шагаанд ижил уусан шагаа байна уу? За няслая. Яаж няслах вэ? Дунд хуруу. Дунд хуруугаар. За няслаж чадсан. За айл гараараа авах юм няслсан шагааг. Зүйтэй. За шагаасаа ажиллаа хартаад одоо чиний шагаанд хайсан орхисон шагаан дотор ижил буусан шагаа байна уу? Байна. За
Хаана иж нэслээ. Хүчтэй нэслээ. За чи яасан бэ сая? Онсноо оноогүй. Өө тэгэхээр дараагийн хүүхдэд шаагаа шилжүүлэх нь шүү дээ. За дараагийн хүүхдэд өгье. За хичин шаагаа орхий. Та шаагаа орхиорой. За хичингийн шагаанд ижил шагаа бууснаа. За юу буусан байна? За чи ижил шагаа буусан бол яаж нэслэх вэ? Нэслээрэй. Энэ хоёр хонь биш. Чи хоёр хоньыг нэсэлж болох юм биш. Оо сайн байна. За нэг шагаа алийг авах вэ? Одоо нэгийг аваарай чи. Яг зөв. За дараагийн шагаагаа нэслэж дахиад хоёр ижил шагаа бууснаа чиний шагаан дотор. За нэслээ тэгвэл. Энэ хоёр хонь биш. Сайн байна. За нэг шагааг нь аваарай. За одоо нэг чиний шагаа яасан бэ? 3 өөр шагаа болсон байж төгтөдөө. Тэгвэл яах вэ гэвэл одоо дараагийн хүүхдэдээ шилжүүлнэ. 3 ижил шагааг харлаа хүүхдүүдээ. 3 ижил шагааг хаяа орхиод 3 ижил боох юм бол бүгдээрээ шүүж булааж авч болно. За ёо. За бүжин шагаа орхий. За бүжиний шагаанд 2 ижил шагаа байна уу? Бүжи. За ямар нэртэй шагаа вэ? Ямар нэртэй шагаа вэ? Хонь. За чи хоньыг нэслээд үзтээ. Нэслэх гад үзтээ. Читгано. Энэ хоёр. Мөчөө сая яаж яасан? Найз нь яасан бэ сая? Зөв хийсэн үү, буруу хийсэн үү? Буруу болчихлоо ш, тэ. Дахиад аваад шагаа орхоо хийч. Энэ хоёр. За энэ дээр авчих шагаа гэдэг. Буруу хийсэн учраас дараагийн хүүхдэд нь шилжүүлнэ, тэ. За 2 ижил шагаа уусна энэ дээр. Али 2 хонх буюу ямаа уусан шүү дээ. Яасан сая энэ дээр яа? Анаагүй. За ижил уусан шагаа байна л үзье. За чи нэслэе. За сая онсон л үзье. За тэгвэл яах вэ? Дараагийн хүүхдэдээ өгнө. За цэлмэн шагаа орхий. За цэлмэн шагаанд ижил буусан шагаа байна уу? За нэслэе. Хаана ямар хоёр ижил шагаа буусан бэ? Тэр ямар нэртэй гэдүүлээ? 2 ямаа буусан байна. За 2 ямаагаа нэслэе. 2 ямаа чинь мөн унаачаа. Тэгж тавьж болох юм уу цэлмэн? Цэлмэн сая чи хараа. Энэ ямааг байрнаас нь хөдөлгөж болохгүй шүү. За юу. За тэгэхээр чи эндээс нь нэснаа л гэсэн үг байхгүй? За цэлмэн дахиад нэслэе. За яаж суувал эвтэй байрлалаас нэслэж болох вэ? За нэслэе цэлмэн. За нэслээ цэлмэн. Нэслээ. За нэслэж. Цэлмэн сая яасан бэ? Хан чадаагүй учраас яах вэ? Дараагийн найздаа өгье. За хөслөн найз нь шаагаа орхий. За нэслээрэй хөслөө. За нэслэж чадсан уу? За тэгвэл яах вэ одоо? Нэг шаагийг нь авна шүү дээ. Хайл гараараа авах вэ? За аваарай. Шагаа нэслаагүй эсрэг гараараа авна шүү дээ. Шагаа нэслаагүй нөгөө гараараа энэ шаагийг нь авчих. За дараагийн чамд ижил шагаа байна уу? Хөслөн болоогоос чи сая. Чи дахиад сая нэслэх байсан шүү дээ. Чи алдаагүй юм чи өргөлжлөх байсан байхгүй хөслөө. За дахиад хаяа хөслөө. Алдаагүй юм чи нэслээд явж чи шаагаа хөслөө. За тоглоё. Та дахиад шаагаа орхий. Тийм бүснэр шуугаач. За шаагаа орхий хөслөө. За 2 ижил шагаа бууснаа. За бусад шагаандаа хүрч болохгүй ш хүүхдүүдээ. За ижил шагаа нь хаана вэ? За нэслээ.
Нислаарай. За сая ямар алдаа гарсан бэ хүүхдүүдээ? Хүслэн нисэлж чадсан уу? Чадсан боловч нэг алдаа гарсан шүү дээ. Бусад шаагаа хөндсөн. Тэгэхээр яа нэглээ огшин дараагийн хүүхдтэй шилжүүлнэ шүү дээ. За төгсч байгаа дараагийн хүүхэд авъя. За төгсөлийн шагаанд ижил буусан шагаа байна уу? Энэ. За нислээ та яаж гараар нислэх вэ? Яг зөв барьсан байна. За нислээ. Нисэлж чадчихлаа шүү төгсч байгаа. За өшөө өөр ижил шагаа байна уу төгсч байгаа нислэхаар? Байна. За тэгвэл нислаарай. За нислээ. Ниссэн шагаа чи өөрөө авна штэ. Сайн байна. Одоо өөр ижил буусан шагаа байна уу? Байна. За нислаарай тэгвэл. Төгсч байгаа маш сайн нислж чадж ш. За одоо ижил шагаа байгаа мó чиний юун дээр? Чи 2 шагаатай болсон. Яг зөв. За чиний шагаанд ижил буусан шагаа байна уу ханц тээ? Энэ 2 ямаа шүү дээ. За чи нислж. Яаж нислэх вэ ханц тээ? Шагааг авч болох уу? За нэг нь авъя. Нэг нь аваарай. Ханц алдаа гаргасан ирүүнээ сая. Үгүй. Яг эндээ тавьчих, хажуудаа тавьчих. За өөр чи дахиад шагаа ажиглаарай өөрийнхөө шагааг. Чиний шагаан дотор 2 ижил байна уу дахиад? Байна. 2 ижил юу вэ нвэ? Тэмээ вэ ш. За 2 ижил тэмээ нислээ. Сайн нисэлж чадсан уу? Нисэлж чадаагүй те. Хүрээгүй дээр үнэ. Тий. Тийм учраас дараагийн найзаа шилжүүлнэ гэсэн үг байхгүй ханц зэ. За ёо. Тий. Шагааг орхиж тоглохдоо нислэхдаа ингэж тоглодог ахын нөхдөө. За өнөөдөр бүгдээрээ шагаа нислах тоглоомыг тоглох аргыг тоглож сурлаа тийм ээ нөхдөө. Тэгвэл шагаа тоглоход ямар дүрэн байдаг вэ харна юу? Нислахтаа гараа яаж барьлаа бид нар? Ингэж барьжсэн. Та нар ийм олон алдаа гаргаж болохоор шагааг нислаад нисэлсэн гараараа шагааг авч болохгүй байх нэ. Ойлгосноо? 2 өөр шагааг хооронд нь мөн адилал нислэж болохгүй. Та нар бусад шагаагаа гараараа хөндөд исэн шүү дээ. Тийм алдаа гарч байна. Эдгээр алдаануудыг та нар гаргахгүйгээр дараа нь гэртээ аав ээжтэйгээ ах эгчтэйгээ хамтдаа шагаа нислэж сураарай. За яа хүүхдүүдээ. Атотын шагаа ахын хайлаа. Дүүний хайсан шагаа ээжээ дуугуулаа. Хаяа мэтнэ хавтаа худад дуулаа. Ханама хаяг хандаа мөдөд байхыг хандаа хаасан ингэж мэдлээ. Тэдгүй тэнгэр таасан ингэж тэнцсэн имээ хожлоо. Адын нараа хосож эдэн дэлэнд апидэн заглаа.